Сайн байцгаана уу? Энэ үдшийн мэндийг хүргэе. За, өнөөдөр 9 сарын 15-ны өдөр. Монголд өнөөдөр бусдын гарт харамсалтайгаар амиа алдсан охины гэгээн дурсгалд зориулж талбай дээр зул өргөх ёслол болох гэж байгаа юм байна. 19 цагаас Солонгос улс оронд альж амьдардаг монголчуудаа төлөөлөөд дуучин Экүл бид хоёр ярилцаж санаачлаад өнөөдөр орой Монгол тааванд 20 цагаас зул өргөх ёслолд та бүхнийг хүрэлцэн ирээрэй гэж урьж байна. Монгол улсын шүүх, цагдаа, прокурор энэ нийгэмд шударга, үнэн, зөв ажлаа хийдэг болгохын төлөө бид дуу хоолойгоо өргөж тэмцэх нь бидний үүрэг юм аа.